өглөөний минь төргий. Яг хоо энэ сэдв дээр бол надад нэг хоёр асуудал байгаа юм. Асуулт баг юм уу? Нэгдүгээр асуулт бол засгийн газар бол тусгай 25 сантай. Засгийн газрын нөөц сангаас бусад бүх сангууд зөрчилд. Том жижигэс үл амар. За нөгөө алдартай сангуучин бол зарим нэг нь бол 6-7% иргэн төлөлттэй. Би бол чин зэрэг сайдаг бол дэмжиж байгаа. Гэхдээ яг энэ сангийн асуулын нь бол бас нэг дэмжмэрэг байгаа маа. Энийг бол зөв төсөв дээр нь мөнгө тавиад явдсан юм байна. Тэгм бол сайд өөрөө ч хяналтаа тавих боломжтой. Яг энэ сангууд дээр гарч байгаа асуул юу гэхээр өсөл дунд шатныхны найр. Зүгээр найрлдаг. Тэгээ одоо эн чинь ингэж явж байгаа л өөрийнх нь таньдаг хүмүүстэй өгөн, авилгал өгсөн хүмүүстэй энэ мөнгөний үгэн ингээл явчих. Сайд тэр болон шалах чадваргүй, боломжгүй. Зөвл нэртэй зөвл байгуулна. Тэгээд эн чинь дандааныг ангийнх нь ороос учна. Тэгээ энэ манай нийгмийн асуудал, эрүүл мэндийн асуудал ерөөсөө шийдэхгүй. Би бол энийг зүгээр баталгаатай хэлээд. Наач чинь энэ сан биш юм ба штэ. 5 жилийн дараа энэ санг санаачилж байгаа тэр сангийн зөвлөлийн хүмүүс бүгдээрэл тэр шоронд нь суух юм уу? Эсвэл хэрэг үүсгэл ингээл явна. Ийм юм хиймэргүй байна уу? 2 дугаар асуулт. За бүгд Солонгосын яг орчин үеийн эрүүл мэндийн тогтолцоог ерөөсөө бий болгосон хүмүүс нь бол нэг 150 л имч байд. Америкт очоод 10 жил ажиллаад гэрээтэй. Тэгээ буцаж ирээд энэ орчин үеийн Солонгосын эрүүл тогтолцоо бий болгосон. Тэг бид нар өнөөдөр асуудал үүсгэр яад юм бэ? Бид нар ч мөгдөрөөл Солонгос явна, Солонгосын билет авна, виз авна. Тэгэл тэрийг хүн болгон гоон. Одоо над нар ч гэсэн одоо түн бумн тийм хүсэлт байна. Ядаж виз нь гаргаад өгч гэдэг. Тэг бид нар нэг бол энэ хоёр аргын нэг нь хэрэглэмээр хаа. Нэг бол одоо Солонгос энэ тоо энэ нэгдсэн эмнэлгүүдээс нэгийг нь Солонгосын тэр эмнэлгүүд тийм үү? Эсвэл өөр Аз зэрэглийн эмнэлгүүдтэй урт хугацааны менежментийн гэрээгээр өчмөр юм. Одоо л эмнэлгүүд л ашигтай ажиллаж байгаа. Тэрний ач холбогдол юу гэхээр эрүүл мэндийн даатгалаараа Монголын эрүүл мэндийн даатгалаар очиод тэр эмнэлгүүдээр үйлчлэгээ авах боломжтой бол. Тэр эмчлүүлж чадахгүй байгаа тэр өвчнөө тэр эмнэлгүүдээрээ эмчлүүлэх боломжтой. А тэрийг дагалдаад ажиллаж байгаа Монгол эмчнэр, сүлэгч нар илүү туршлагатай бол. А нэг бол эндээс зөрүүлээд гадагш том л үдээр бид нар эмч сүлэгч болж дадлагч болж авчрах хэрэгтэй. Ийхгүй бол одоо хамгийн сүүлийн одоо мэрэгчлэгчдүүдийн хэлж байгаа. Манайд бол ингээд одоо засгийн газар бол яг ковид үед толгодоороо асар хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн. Нэг асуулт юу нэгэр гоё эмнэлгийн байшин байна. Хамгийн сүүлийн тоног төгс байна. Эмчлэгч чинь ажиллаж чадахгүй шүү дээ нэг. Ажиллаж чадахгүй байна. Онцлогоо сайн хийж чадахгүй. Мэдээж хэрэг би бүгдийг ярьж байгаа юм шүү. Манайд бол одоо сайн явж байгаа юм. Зүрх судасны эмчилгээний юмд бол маш сайн явж байна. За тэр гимтлийн тэр нуруу өвдөг тэр юуны эмчилгээ нь маш сайн явж байгаа юм. Энэ бол ноо хааг авчирч чадж байгаа юм. Тэгээ технологи гэдэг чинь тэр тоног төхөөрөмж авчирхаа технологи нэвтрэн зөвлөд. Технологи гэдэг чинь хүн шүү дээ. Нөгөө нэг ажлыг хийж сурах процесс л технологи гэж хэлж байгаа юм. Бид нар мөнгө байхад бол байшингаач бүр чинь тоног төхөөрөмж ч аваад өгч. Хамгийн гол нь тэр чинь дунд нь алдагдчихад байгаа нь бид нар хүнээ яг тэр гадны технологиг сурах процесс нь бид нар хийж өгөхгүй байгаа юм. Гадаадд сургууль төгслөө гээд энэ чинь ирээд тэр өндөр зэрэглийн мис засалчийн ажлыг хийж чадахгүй байхгүй. Тэр бид нар энэ тал дээр л анхаармаар байна. Нэг бол одоо яг энэ том тэр сайд нэр хоёр өдөр сайд нэр хоёроо болоод энэ чинь яг тэр хамгийн сүүлийн сайн эмчнэрийн авчир, зөвлөх эмчнэрийн авчир ажиллуул. Тэн дээр чинь очролоо зөксөн монголчууд. Одоо ерөөсөө л бид нар ийм юм нэг шаарлалттай байна. Би бол эрүүл мэндийн салбарыг буруутгахад байгаа юм шиг. Энэ өвчний За асуулт надад л ээ. Эндэн сайд чин зэрэг. За яг гоо гишүүний болгоомжлолтыг бол би ойлгож байгаа. Би ч гэсэн асар их одоо тийм болгоомжлол байна аа. Үг хэл гаргахгүй, ирс гаргахгүй гэдгийг бол сайн ойлгож байгаа. Гэхдээ асуудал байна гоо гишүүнээ. Бидэнд одоо технологи нэвтрүүлэх зардлыг одоо шийдчихгүйгээс бол шалтгаалаад энэ технологи нэвтрүүлэх асуудал удаашилт байна. Нэг технологи нэвтрүүлэхэд 50 тохиолдол хийсэн бай гэдэг юм бий л одоогийн журмаараа. Тэгэхээр тэр энэ 50 тохиолдлынхаа зардлыг тухайн эрүүл мэндийн байгууллага эмнэлэг өөрөө хариуцаа гэхлээр энэ ч нь одоо хийх одоо тийм урам зориг байхгүй шүү дээ. Тийм учраас бол энэ зардлыг нь одоо шийдв. Тэгээд дараагаар энэ технологи нутагшлаа чадвартай болчлаа гэж үзээд тэр салбар зөвлөлийн дүгнэлт нь гарвал
даатгалын сан руугаа яваад шилж сангуучтай авдаг байх ийм л одоо асуудлыг би шийдэл гээд байгаа юм. Төр өөрөө чадахгүй байна гэж тушаал гаргачихад тэгээд тэр 26 төрлийн өвчнөөрөө өвдөж шаналж байгаа иргэдэд доромжилж байгаа юм шиг гадагшаагаа яваад хүрээд ирэхлээр нэмжлэгээний зардлыг чинь 5% өгнө гэдээ одоо суудаг ийм одоо төр байх хэрэг байна уу гэж би тэгж л бодож байна. Би өөрийнхөө арьсыг хамгаалах юм бол үг хэлгүй байхаа бодвол чимээгүй гүдэлтэлсгаал яваад өгч болно л т. Асуудлууд ийм их одоо асуудлууд байгаа учраас сайд хийж байгаа ухаантай бол ямар нэгэн гарт шийдэл олох ёстой гэж л бодож байгаа юм. Одоо эрсэл одоо бас тийм учраас тэр журмыг нь ямар нэгэн одоо эрсэл гаргахгүйгээр ямар нэгэн цорхоо онгорхоо нөхөхгүйгээр хийх юмсан гэд ингээл энийг би бодд үнэ яриас уужлаа юм л та. Тийм учраас бол одоо тэгээд гişүүд бол энэ хуулийг бол дэмжиж байгаа зүгээр л байна. Асуудал бол байнаг бол байна. Өмнөх одоо тусгай сангууч шиг болчих үү гэдэг асуудлыг би өөрөө бас яриад байгаа юм. Бас нэг жидүү шиг юм болгаа ичих үү гэж би салбархандаа хэлээ л байгаа юм. Тийм болохгүй байх л тэр журмыг нь одоо массаа хийн шүү. Зохицуултыг массаа хийн шүү. Гадна талдаа асар их одоо үлээлт үүсгэчихгээд тэгээ бас одоо хэрэгжихгүй юм болгочихъя гэдэг ингээд юм болгоомжтой бол асар байна их байна. Сайдны хоёрдугаар имлэг гэсэн имлэг байхгүй байгаа юм гэж байна. Тэгээ та одоо ингээд сайдны хоёрдугаар имлэг гэдээ хоёрдугаар сайдны имлэг байд юм шиг одоо шуулган дэрийн буруу ойлголт нийгэмд өгөөд байж болохгүй шүү дээ. Сайдны хоёрдугаар имлэг гэж социализм үеийн нэрс чи одоо залуу хүн байна. Манютиг одоо хуучжуул гэх ад үздэг. Тэгээ одоо тэр хоёрдугаар имлэг гэдэг яриагийн хөтөл одоо өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Ашигтай ажиллаж байгаа имлэг гэж бол байхгүй. Би нэг зүйл хэлээд байна. Гүйцэтгэлийн сангуучтай аргаар имлгүүд сангуучд аваад яваад ирсэн үр дүнтэй байгаа гэж би бол үгүйшүүл гээд байгаа юм. 3 жил хэрэгт энэ арга. Энэ 3 жил чинь ковидтэй давхцсан. Ковидын сангуучдгад асар хэмжээний сангууч авч ирсэн. Одоо ковидын сангууч байхгүй болсон. Яг 23 онд энэ гүйцэтгэлийн сангуучд болж байгаа юу гэдэгтээ үнэнтэйг одоо яг тодруулах юм аа. За асуурын гавь гишүүн тодруулж байна. За сайд нарын 22 гэж би буруу ярьсан 20 дугаар амд гэдэг. Тэгээ яг уу засгийн газар 5 ээш гэдэг хөтөлбөр гэж байна. Та ерөө энэ сангийн асуудлаа явуулах чиг бол яг яам дээр 5 ээш хөтөлбөр хэрэгжүүлээ. Шүүрд. Авилгач та явуул. Бид нар витамины уулаа ярим мэдчихлээ шүү. Бүгдэр гişүүд бүгдээр мэдчихэ. Арт хүн мэдчихэ. За дахиад 2 дугаар жишээ. Им эмнэлэг хэрэгслийн тухай зөвшөөрлийг эмийн сангийн зөвшөөрлийг хэн нэгэнд гурвалжчихдээ худалдан борлуулдаг хоригсв. Бид нар эрүүл мэндийн тогтолцоог хамгаалахын тулд мэрэгчлээ хүн байх ёстой гэдгийг энд оруулсан байхгүй. Хүний нар зөвшөөрлөн үү. Тэгэд одоо шуурхаа зар дээр тэр зөвшөөрлийг зарна гэж байж байна. Зарна гэвэж. Би бол энэ танаа яамны тэр зөвшөөрөл олддог хүмүүс ч бүгд тэрэ хутгалцсан холбогдсон гэж бодож байна. Та тийм болохоор энэ бундаж юун дээрээ бол шалгалтаа явуулаад 5 ээш хөтөлбөр хэрэгжүүлээ. Санал юм шүү. За за сая тодорхой өгүүл хэллээ шүү дээ. За. За гişүүд асуулт